Сайн байна уу? Танд югаар туслах уу? Нэг жавья. Та сонирхвол ухаалаг гар утсыг хөнгөлтэй өнөр авах хэрэгтэй. 4000 карт шинээр гарсан байгаа. Тийм үү? Янзгаа. Хараа, 1000 төгрөг өгч. Баяр хүргэе. Samsung Trend утсыг 100% хөнгөлтөөр ирэхээр авлаа. Харин чи утсыг надад биелүүлнэ. За юу хөөч. Чи миний хац шүү дээ. Би чамаас зилсэн мөнгөө буцаагаад өгч. Ингээд хоёул өргөв шүү. 22,000 ухаалаг гар утстай урамшуулал үргэлжилсээр. Unitel-ийн өдчилсэн болон дараа төлбөр зүйлчлэгээний бүх хэрэглэгчд шинээр худалдаанд гарсан 4,000 төгрөгийн картаар дансаа зэнглээд Samsung Trend ухаалаг гар утсыг 20-100% хөнгөлтэй үнээр авах боломжтой боллоо. Та бүхнийг 22,000 ухаалаг гар утас хүлээж байна. Боломж хүн бүр нээлттэй боллоо. Unitel Group. Би ч гэсэн нэгж авчи. Баяр хүргэе. Та дахин нэг ухаалаг гар утас ажиллаа. Ой даадтай байш. Харин. Наа утас чи хоёла манай ээж бэлгэчихий те.